Unread Media мэдүүштэй болон 8 цагийн нойрон авахтай туслах найдвартай 8 жор. Ердөө 100-ны өмнө амьдарч байсан сууц зохион бүтээгч Томас Эдисон нойр бол цагийн гац бидний балар харанхуй цагаас үлдсэн өв химээсэн удаатай. Сэтгэл зүйн хямрал зүрх судасны өвчлөл чихрийн шижингээд хэдэн зуугаар дурдж болох өвчлөлүүд нойргүдэлд түрэгсээр байхад бид олон зуун жилийн турш үл ойшоосоор иржээ. Хар урдын сургуулаас гаргасан судалгаагаар шөнийн ээлжийн ажилчид өдрийн цагаар ажилладаг хүмүүст харьцуулбал 40% илүү нойргүдэлд ордог байна. Иймд бүх насны хүмүүст зориулан нойргүдлээс ангижрахад туслах бяцхан зөвлөгөөг хүргэж байна. Бид үнэндээ 8 цаг унтаж байна уу? Сүүлийн 100 жил тарих судлаачид тарих хэрхэн ажилтгийг олж мэдхийн тулд дахиад тактаа зэрэг амьтад дээр тушалт хийсний үндсэн дээр хүний тарихны аль нэг хэсэг идэхгүй болоход маш олон хэсэг нэгэн зэрэг муудаж буйг олж мэдсэн юм. Тарихны дээд хэсгийн багахан зайг эзлэх завсрын тарих нь мэдрэлийн эрхтнүүдийн мэдээллийг тарихын дамжуулж нерв болон гормонуудын маш мэдрэмжтэй систем тул бидний унтах, сэрэх болон өвдөх мэдрэмжийг хянадаг ажээ. Дэлхий дээр хүмүүсийн унтаж амрах хугацаа 1942 онд дунджаар 8 цаг байсан бол орчин үед 6.8 цаг болж буурчээ. Тухайлбал Япончууд дунджаар 5 цаг 59 минут унтдагаараа дэлхийн хамгийн бага унтдаг үндэстнүүдийн тоонд багтаж, Саудын Араб, Швед удаалж байна. Харин Скандинавийн орнуудад нойрсолтын хугацаа дэлхийн дунджаас өндөр байгаа ажээ. Сэтгэл зүйдээ анхаарах тухай. Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс улсын хэмжээнд хийсэн судалгаагаар 18-64 насныхны дунд 5 хүн тутмын нэгэн сэтгэл түгших эмгэгтэй, 6 хүн тутмын нэг нь органик бус нойрны эмгэгтэй, 6 хүн тутмын нэг нь архаг ядаргаатай, 8 хүн тутмын нэг нь тайлбарлаж болморгүй биеийн зовоор шаналгааны эмгэгтэй, 16 хүн тутмын нэг нь сэтгэл гутрах эмгэгтэй байгаа тухай судалгаа гаргасан байна. Дээрх судалгаанаас үзвэл хүн амын ихэнх нь органик бус нойрны асуудалтай байгаа нь үндэсний хэмжээнд тулгамдаж буй бүх нийтийн асуудал болон хувирчээ. Бидний нойрны асуудал сэтгэл зүйн эрүүл мэнд болоод бие физиологийн байдал шууд нөлөөлдөг. Түүнчлэн сэтгэл зүйн гүн хямралд орсны ихний шинж тэмдэг нь нойргүдэх үзэгдэл. Мөн нойргүй удаан явх нь сөрөг бодлуудыг нэмэгдүүлж ад жаргалын дааврыг багасгадаг учраас сэтгэлээр амархан унах урдч нөхцөлийг бүрдүүлдэг. Тиймдээч хэрв та ямар ч шалтгаангүйгээр сэтгэлээр унаад байвал өөрийн нойрны хэмнэлтэд хяналт тавьж тогтмол цагуудад унтаж дадах нь олон талын эерэг нөлөөтэйг сануулжтай. Өдөр тутамдаа иддэг хоол хүнс нойрыг удирдан чиглүүлэхэд чухал оролцоотой. Судлаачдын үзэж байгаар сүүсүүн бүтээгдэхүүн загас, киви, интор жимснүүд нойрны зөв хэмнэлт өндөр ач холбогдолтой аж. Харин эсэргээрээ сахарын хэт их хэрэглээ, өөх тосны өндөр агууламж, эслэг гихтэн хүнсний төрөл зүйлүүд нойрны дайсан. Шөнийн 22 цагаас 2 цагийн хооронд үргэлжлэх 4 цагийн нойрыг заавал ав. Яг энэ цагт хүний тарих гүн нойрсож амарч байдаг. Яг энэ цагийг унтаж чадлгүй өнгөрөөлбөл дараа нь хідэн ч цаг унтаад гүн нойрсож тарихны амралтыг нөхдөггүй аж. Нойрыг сайжруулах жорууд. Дасгал хөдөлгөөн. Ажил хичээлдээ явахдаа ойрхон маршрутын хүрээнд алхаж хөвших. Үдээс хойш бид хүнд ачаалл өгдөггүй дасгал хийснээр таны мелатонинийг дэмжин шүн унтахад тань туслах болно. Иймд өдөр бүр тогтмол дасгал хөдөлгөөн хийж хөвшвөл таны биед олон талын эерэг нөлөөтэй. Тав тухай олох. Унтахаар хөвцөн мөчөөсөө эхлэн утасны дуудлага ажилласаа ирсэн цахим шууданд хариу өгөх нь таны нойрыг хулжаах аюултай. Учир нь элдв бодлуудад автан маргааш болох олон асуудалд санаа зовнин эхлэх мөчөд унтаж амрах горим алдагддаг. Электрон төхөөрөмжөөс зайлсхийх. Унтахад бэлэн болсон үедээ хажуугасаа утас, зөөврийн компьютер зэргээ холдуулах нь унтахад бэлтгэж анхаарлыг тань олон талд сарниулахгүй. Унтахаасаа өмнө хийх зуршлуудыг турших. Баг байхад тань орны хажууханд суугаад ээжжин үлгэр уншиж өгдөг байсан үеийг эргэн санаарай. Ийм бяцхан дадал зуршил таныг бат бөх нойрсоход тусалдаг байсан. Унтахаасаа өмнө аяг халуун суу уухаас ахуулаад дуртай хөгжмөө сонсох зэрэг өөрийгөө бэлтгэж байх нь таныг бат бөх нойрсоход тусалдаг. Хэтрүүлэн идэхгүй байх. Унтахаасаа өмнөх 3 цагийн хугацаанд хүнд хоол тгээс татгалзаарай. Учир нь хит их идэх нь таныг унтахад хүндрэлтэй байдлыг үүсгдэг. Иймд унтахаасаа өмнө хөнгөн төрлийн эрүүл амттнуудыг идэх нь зөв сонголт болж чадна. Согтууруулах ундаанаас зайлсхийх. Унтахаасаа өмнө дарс, шоколад, зэрэг кофеин ихээр агуулдаг хүнсний зүйлийг хэрэглэхээс татгалзаарай. Мөн цитрусын төрлийн жимс, халуун ногооны орцтой хүнсний альва бүтээгдэхүүнийг хэрэглэх нь зүрхний хэмнэлд ачаалал өгдөг.
бухимдахгүй байх. Таны хийх зүйлсийн чагсаалт хэдэн метр урт цаас давах хэмжээнд очисон ч та унтлагын цагтаа энэ бүхнийг мартаж өөртөө тайвших хором үлдээгээрэй. Учир нь сэтгэл түгших мэдрэмж таагүй бодлууд таныг унтахад тусалдаг гормоныг дарангуул шигэлдэг аж. Шүн бүр хаанаас ч юм гараад ирдэг уйтгарт бодлууд нь дан ганц таны нойрны асуудал болоо зогсохгүй сэтгэл гутрал үс унаалт хөшрөлтийн үндсэн шалтгаан болдог аж. Өвдсөн эсгээ ажиглах. Унтахаар дээш харан хөвдөх үед толгоо өвдөх, зээж хоолой шатаж буй мэд хорсох зэрэг зовоор илэрч байвал та эрүүл мэндэд анхаарч эмчийн тусалцаа авах цаг нь болжээ гэсэн. Өдрийн цагаар нойрмоглоод байдаг хэрн шүн унтахгүйгээр үл барам биеийн тань аль нэг хэсэг хүндрүүлж өвдөд байвал та ямар нэг өвчнөөр өвжилсэн байх болзошгүй. Иймд шүн унтаж чадахгүй байгаа цаад учир шалтгаанаа олж өөрийгөө халамжлаарай. Нойрны эмийн хэрэглээ. Мелатонин гих дааврыг тархины голд байрлах эпифиз химих дотоод шүүрлийн системийн эргэтэн хариуцдаг. Уг даавар нь бидний тайван нойрсоход чухал үүрэгтэй бөгөөд бидний гоо сайханд хүртэл нөлөөлөх шидтэй. Зарим хүмүүсийн хувьд нойрны гүн асуудалтайгаа тэмцэхийн тулд өөрөө дур мэдэн эмчийн заавар жоргүй нойрны уг төрлийн бэлтэмлүүд авч хэрэглэх үзэгдэл сүүлийн жилүүдэд эрс нэмэгдсэн. Альва төрлийн нойрны имээр асуудлаа шийдэх нь урт хугацааны шийдэл биш бөгөөд та өөрийн зүгээс унтахад тань туслах олон зүйлсийг туршиж өөр тохирох дадлаа олох хэрэгтэй. Нойрны имийн тогтмол хэрэглээ нь таны ажлын бүтэмжийг бууруулж нойрмоглоход хүргэдэг. Мөн удаан хугацааны турш хэрэглэвэл сэтгцийн альва эмгэг үүсэж тухайн имээс бүрэн хамааралтай болох боломжтой. Энэ төрлийн имийг эмчийн заавар хяналтад хэрэглэхээс гадна тун хэтрүүлбэл үхэлд хүргэх эрсдэлтэй. Зарим тохиолдолд уг төрлийн имийг өөр төрлийн имтэй хавсарч хэрэглэх нь биед олон сөрөг нөлөө үзүүлэх эрсдэлтэй. Нойр гүдэлтэйгээ тэмцэхэд туслах ухаалаг төхөөрөмж. Бүүп. Уг ап нь биеийн ерөнхий байдлыг хянах, нойрны чандыг хэмжиж сайжруулах зорилготой. Өдрийн туршид хийсэн дасгал хөдөлгөөнийг хүртэл хэмжиж өөрчлөлтүүдийг хянах боломжтой. Samsung Galaxy Watch 6. 2023 оны 11-р сард нээлттэй хийсэн Samsung загварын ухаалаг цаг нь шинжлэгдэн олон үйлдэлийн горимтой болсон билээ. Уг ухаалаг цагны тусламжтайгаар нойроо тогтмол цагуудад хянах боломжтой аж. Мөн танд нойрны тухай олон талын зөвлөмж өгөх болно. Better Sleep. Өөрийн унтлагын цагийг тогтмол хэмжиж байх боломжтой бөгөөд нойр гүдэлд орохоос сэргийлэн олон зөвлөгөө хүргэдэг онцлогтой. Хэдий олон цаг унтсан ч ядарсан мэдрэмжтэй сэрээд байвал уг апыг татаж өөрт хэрэгтэй нойрны зөвлөмж аваарай. Fitbit. Гэр бүлэрээ хэрэглэхэд тохиромжтой нойрны доктортой байдлыг хянахаас гадна өдөр тутмын дасгал хөдөлгөөнөө хянах боломжтой бугуун цаг нь таны анзаараагүй биеийн үзүүлэлтүүдийг тань цаг тутамд мэдээлж анхаарал халамж тавих болно. Android Media мэдүштэй болон нийтлэг бичсэн Марла, нийтлэг уншсан Чавхлан Төр.